сайн байцгаана уу? Өнөөдөр би IELTS-ийн тухай ярих болно. IELTS-ийн академик тестийн тухай ялангуяа ярих болно. За би болохоор 2011 онд 6.5 он авч ирсэн. 2015 онд дахин өгөөд 8 он авч ирсэн. Тэр дундаа болохоор Их Британий Вэлст суралцаад бакалавра төгсчөөд ирээд дахиж англи хэлээр шалгасан байгаа. За тэгээд IELTS-ийн тухай юу нэгээд шууд эхлэе. IELTS би ер нь бол англиар ирээд тэгээд монголоор ирээд явах болно. Тэгээд IELTS гэх тест нь ер нь ямар партуудаас буюу ямар хэсгүүдээс бүрдсэн байдیں۔ Тэгээд ямар шалгуураар авдсан бэ гэдгийг тайлбарлах болно. За introduction. IELTS stands for International English Language Testing System. За IELTS гэдэг нь болохоор олон улсын англи хэлийг шалгах систем гэсэн утгатай үг байдаг. The test consists of 4 modules: listening, speaking, reading, and writing, and takes 2 hours and 45 minutes to complete. За тэгэхээр сонсох, ярих, унших, бичих гэсэн 4 парттай. Тэгээд нийтдээ 2 цаг тэгээд 45 минут болдог бүгднийг хийхийн тулд. За тэгэхээр шууд listening буюу сонсох хэсгийг яаж бүгэлдэх тухай, яаж хийдэг тухай ярив. За 30 минутанд хийдэм байна. There are 4 sections and a total of 40 questions testing different listening skills. Тэгэхээр янз бүрийн сонсох чадрыг шалгасан 40 асуулттай. You will hear a variety of recorded texts including monologues and dialogues. За тэгээд бичигдсэн буюу хураагдсан ийм текстүүдийг сонсгоно. Тэгээд монолог буюу ганцаар ярьсан хүн, диалог буюу хоёр хүн ярьж байгаа ийм бичлэгүүдийг сонсгоно. Texts and tasks become more difficult as the test progresses. Тэгэхээр шалгалт ингэ явагдах тусмаа, цааш нь явах тусмаа хүндрээд явж идэг. The tape is played only once, but you are allowed time to read the questions beforehand. За бичлэг болохоор ганцхан удаа явагдана, сонсогдно. But you are allowed time to read the questions beforehand. Тэгэхээр өмнө нь асуултуудаа харах боломжтой байдаг. Тэгээд энэ бичлэг нь өөрөө за асуултуудаа хараарай гэж хэлдэг. Тэнгүүд нь яг ингээд 1-2 минут асуултуудаа харах боломж байдаг. Энэнийг маш сайнаар ашиглах хэрэгтэй байдаг. Хэрэгтэй өгнүүдэд доор нь зураад тодруулаад ингээ явах хэрэгтэй байдаг. There's an extra 10 minutes at the end for you to transfer your answers to the answer sheet. За тэгээд бичлэг явуулж дуусны дараа 10 минутыг өгдөг. Тэнцэн нь болохоор шалгалтын цааснаас хариултын цаас руу хариултаа шилжүүлэх тийм цаг байдаг. За тэгээд яг сонсож байхдаа бол шууд шалгалтын цаас руугаа бичиж авчихна гэсэн үг. Тэгээд би өмнө 2 удаа өгж хахад миний туршлагаас бол энэ бичлэгүүдийг ярьж байгаа хүмүүс ихэнхдээ Австрали, Шинэ Зеланд тэгээд Англи орны тийм аялгаар ярьсан байдаг. Америкаар ярьсан хүмүүс бол Америк аялгаар ярьсан хүмүүс айгүй цөөхөн сонсогдсон. За academic reading гэдгийг нь одоо ярив. За сонсохын дараа болохоор шууд уншлагын хэсэг явагддаг. Тэгээд 60 минут тийм турш явагддаг. There are 3 reading passages and a total of 40 questions which test a range of reading skills. Тэгэхээр янз бүрийн унших чадварыг шалгасан 40 асуулттай. Тэгээ 3 ширхэг унших юм хэсэгтэй. Passages come from magazines, journals, books, and newspapers, and the topics are of general interest. За тэгээд энэ унших хэсгүүд нь болохоор ерөнхий сонирхол буюу одоо хүн болгоны сонирхдаг тийм сэдвүүдээр тэгээд ихэнхдээ сэтгүүл, ном, тэгээд сонин зэрэгээс ингээ хэсэгчилж авсан тийм хэсгүүд байдаг. Texts and tasks become more difficult as the test progresses. За тэгээд сонсох тесттэй адилхан шалгалт явагдах тусмаа хэцүү хүндрээд явцдаг. There's no extra time for transferring your answers to the answer sheet. За тэгээд нэмэлтээр цаг хугацаа өгдөггүй. Тийм болохоор шууд ер нь бол ихтгэлтэй болвол хариултын цаас руугаа шууд шилжүүлээд явцсан дээр ихтгэлгүй болвол бүгднийг ингээ хариулчаад тэгээд 10 минут ч юм уу үлдээгээд answer sheet руугээ буюу хариултын цаас руугаа бичих тийм цагаа өөрөө тодорхойлох хэрэгтэй. За academic writing гэх хоёрыг за тэрнээс өмнө би listening and reading дээр ер нь бол би 9 оноо авч ирсэн, маш их баярлж ирсэн. Тэгээд хувьдаа бол listening, reading хоёр бол харьцангуй гайгүй тестүүдийн нэг гэж би боддог. Academic writing тэгээд speaking хоёр нь болохоор яг өөрийн үгээр ямар нэгэн юмны тухай ярих ёстой учраас илүү одоо англи хэлний чадрыг сорьсон тийм хэсгүүд гэж би дотроо боддог. За тэгээд academic writing нь болохоор 60 минут үргэлжилдэг. За тэгээд there are 2 tasks, one of at least 150 words and other of at least 250 words. Тэгэхээр 2 тасктай. Нэгдүгээр таск нь хамгийн багадаа 150 үг, хоёрдугаар таск нь хамгийн багадаа 250 үг бичих ёстой. In task 1, you have to look at a diagram or data of some kind and present information in your own words. За task 1 дээр болохоор янз бүрийн диаграмууд, датанууд өгдөг. Тэгээд тэрийг өөрийнхөө үгээр энэ мэдээллийг
бичих ёстой. In task 2, you have to discuss a current issue, present and justify an opinion or analyze and assess a development or problem. Тэгэхээр task 2-т нь болохоор янз бүрийн одоогийн байдлаар дэлхийд учирч байгаа асуудлын тухай дэлгэрүүлж тавиад янз бүрийн бодлууд өнцгөөс харж анализ хийн. Тэгээд асуудлын талаар шийдлүүдийг янз бүрээр тавих тийм хэсэг байгаа. За тэгээд яг task 2-оор шууд өчтдөг. Тэгээд 60 минут өчтдөг. Тэгээд task 1-ийг ер нь 20 минутанд хийгээд task 2-оо 40 минутанд хийх хэрэгтэй байдаг. За speaking нь болохоор 11-ээс 14 минутын турш явагддаг. This interview between the candidate and an examiner has 3 main parts. За тэгэхээр чи нэг өрөө рүү ороод нэг шалгагчийн урд суугаад тэр шалгагчтай ярина гэсэн үг. Тэгээд энэ хэсэг дээр бол хамгийн гол нь хилээсээ гадна хамгийн гол нь өөртөө итгэлтэй чанга тэгээд ер нь айгүй тийм сонирхолтой ярил өндөр оноо авдаг. In part 1, you are asked general questions about yourself, your home or family, your job or studies. За part 1 нь болохоор таныг ер нь чөлөөтэй байлгахын тулд өөрийнх нь тухай, за нэр, тэгээд хобби байж болно, гэр бүлийнхэн тухай, тэгээд юу сурдаг, эсвэл хаана ажилладаг гэсэн тийм зүйлс асуудаг. In part 2, you are given a topic and allowed 1 minute to prepare. За part 2 нь болохоор зөвхөн өөрөө ярих хэсэг байгаа. Янз бүрийн юм сэдв өгнө, эсвэл асуулт өгнө. Тэрний тухай 1 минут бэлтгэх цаг өгдөг. Тэгээ харандаа цаас өгдөг. Тэнцэнийн гол идеа ярих сэдвүүдээ бичсэн дээр санаануудаа тэгээд бичээд дуусны дараа 1 минутын дараа 1-2 минут тасралтгүй ярих хэрэгтэй. Энэ үед шалгагч ер нь ямар ч асуулт асуудаггүй. За part 3 is a discussion of more abstract issues related to the topic in part 2. Part 3 буюу 3 дугаар хэсэг нь болохоор part 2-ийнхоо ер нь бол ажихын сэдвтэй. Гэхдээ илүү тийм абстракт асуудлуудын талаар ярилцдаг. Миний туршлагаас гэх юм бол part 2 дээр надаас юу гэж асуусан бэ гэхээр олон улсын өдөрлөгт оролцож ирсэн үү? Оролцоход ямар байсан бэ? Ямар мэдрэмж авсан бэ? Юу сурч авсан бэ? Гэж асуусан. Тэгээ part 3 дээр нь болохоор олон улсын өдөрлгүүд, олон улсын харьцаанд ямар байдлаар нөлөөлдөг вэ? Эерэг үр дүн нь юу вэ? Ямар хөл нэмэр оруулдаг вэ гэж асуусан. Энэ юу нь бол хэцүү асуултуудын нэг байсан. Part 2 дээр нь би олон улсын хүүхдийн үзэсгэлэнд оролцсон. Тэгээд янз бүрийн хоол, тэгээд янз бүрийн соёлтой танилцсан гэж хэлсэн. Тэгээд part 3 дээр нь болохоор би бинийг ойлгох, тэгээд хамтын ажиллагааг үргэлжлүүлэх гэх мэт тиймэрхүү зүйл ярьсан. Гэхдээ би айгүй намуухан хоолойтой тэгээд өөртөө итгэлгүй ярьсан юм шиг байгаа. Юу нь бол жоохон бага оноо авсан. Listening, reading interest харьцуулахад тэгээд average буюу дунджаар бол 8 оноо авчихсан. За тэгээд дараачихаас бол би илүү наривчилж энэ 4 хэсгийнхаа тухай ярина. Тэгээд IELTS тестэнд reading гэж жишээ нь ямар тактиктэй, ямар стратегтэй орох ёстой, writing яаж бэлдэх ёстой, speaking яаж бэлдэх ёстой, listening яаж бэлдэх ёстой гэдгийг ярих болно.